Улс төрийн намууд хамтарсан засгийн газар байгуулахдаа тохиролцсон гэрээний хэрэгжилтийн байдал дүгнэлт хийх шаардлагатай гэж Улс их хурлын гарчилсан намын бүлэг мэдээдээд байна. Харин Улс их хурлын Монгол Ардын намын бүлэг болон Улс их хурлын бидагч гишүүдийн төлөөллийн хувьд зарим хуулийн төсөлтөд холбогдуулан байр сууриа илэрхийллээ. Ардчилсан намын хувьд Монгол Ардын нам болон Монгол Ардын хувьсгалт нам Монгол үндэсний ардчилсан намын шударга бас эвсэлтэд хамтарсан засгийн газар байгуулсан боловч эдийн засгийг сайжруулах чиглэлээр дорвитой өөрчлөлт гарч чадахгүй байна гэж Улсын хурлд ардчилсан намын бүлгийн гишүүд дүгнсэн байна. Бас Улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн зарим гишүүн болон тухайн намын төлөөллийн зарим сайд засгийн газарт тээг тавих, дандаа шүүмжлэх, буруудах байр сууринаас хандаж олон нийтэд сөрөг ойлголт өгч байна. Тиймээс засгийн газрыг хамтран байгуулах тухай талуудын гэрээний хэрэгжилтийг авч үзэх дүгнэлт гарах шаардлагатай гэдэг тухайд ардчилсан намын бүлгийн хуралдаанаар яригдж гишүүд нь санал солилцсон байна. Энэ асуудлыг бол зайлшгүй ярих цаг болжээ гэдгийг бол одоо манай гишүүдийн дийлэн колонкол үзэж байна. Шалтгаан юу вэ гэхээр Монгол Ардын нам засагт хамтарж орсноос хойш өнөөдрийн хүртэл үйл ажиллагааг нь харахад бол одоо зөвшөлтийн гэрээнд тусгсан ажлуудаа бол зөвхөн албан тушаалын одоо хуваарлтан дээр бүрэн биелэлтэд өгсөн байна гэдэг нь харагдж байгаа. Бид бол энийг л бас дүгнж үзсэн. А бусад асуудлууд дээр бол зарим нь бол хилцлийн шатанд явж байна. Зарим нь бол одоо зөвшөлтийн баримт хичээг тусгасан заалтуудыг эсрэг явж байгаа ийм дүр төрхүүд харагдж байгаа. Ийм л байр сууриуд харагдж байгаа учраас энэ асуудлыг бол зайлшгүй намын бүлгээр дахиж бүр нухацтай хилцэж эцсийн шийдвэр төрөх ёстой ма гэсэн юм чиглэлөө сайн гарч ирж байгаа. Ерөн судалгаан дээр үнэлэх хэрэгтэй. Манай намаас явуулсан судалгаагаар бол хамтарсан үн үйлдэл нь одоо ард түмэнд хэр таалагдж байгааг бол 1000 үнээс асуусан асуултанд бол 63% нь бол хамтрах хэрэггүй гэсэн тийм жишээтэй тийм судалгаа байна. Түүнчлэн манай намын орон нутгийн байгууллагууд бол энэ хамтарсан асуултад бол их их шүүмжлэлтэй хандж байгаа. За улсын хурлдх Монгол Ардын намын бүлгийн хуралдаанаар хүүхэд харах үйлчилгээний тухай хуулийн төслийн талаар яригдсан маань тухайн хуулийн төслийн зарим заалтыг зас залруулах, тодруулах шаардлагатай гэсэн байр сууриас Монгол Ардын намын бүлгийн гишүүд хандаж байгаа юм. Хүүхэд харах үйлчилгээний орчны стандарт гэдэг имийг өнөөдөр гаргаж мөрдүүлсэн байх ёстой гэсэн ийм шаардлагыг бид нэр тавьж байгаа. Тийм ч учраас өнөөдөр бид нар бол мэрэгжлийн хяналтын газар, стандартлын эмжил зүйн газарт бол хоёр албан тоотыг явуулсан. Өөрөөр хэлэх юм бол энэ саяны хийж байгаа хүүхэд арах үйлчилгээний үйлчилгээ явуулах тэр очны стандарт гэдэг юм нь ямар байх ёстой юм бэ? Энэ чиглэлээр одоо та нар төрийн байгууллагын төрийн тухайн энэ чиглэлийнхээ асуудлыг хариуцсан төрийн байгууллагын санал дүгнэлтийг авах ёстой гэж энэ хоёр байгууллагаас бид нар албан бичиг авахыг шаардсан. За хүүхэд харах үйлчилгээ бол хариуцлагатай байх ёстой. Энэ үүднээс хандаж хуулийг нь гаргах ёстой гэж Улсын хурлдх Монгол Ардын намын бүлгийн гишүүд мэдгдээд байна. Харин Улсын хурлдх бидагч гишүүдийн хувьд Улсын хурл үйл хөдлөх хөрөнгийн барьцааны тухай хуулийг гаргахдаа иргэдийн зээлийн барьцааны газартаа холбогдох маргааныг шүүхийн бус журмаар шийдвэрлэж болох эрхцүү орчныг бүрдүүлж болохгүй гэсэн байр суурьтай байна. Энэ хууль дээр иргэд маань төрөөс зохицуулдаг тэр одоо гурван шатны шүүхээрээ дав заалдаг эрх нь байх ёстой. Одоо ч гэсэндээ барьцаалах эрх байгаа. Одоо ч гэсэндээ одоо санхүүгийн газраа барьцаалдаг. Энэ дээр өнөөдөр банк санх одоо мөнгө хүлэгчдэд дэндүү хэлбэр болгож байгаа. За улсын хурлын гишүүд гасууртын ордод төрийн эзэмшлийн хувь хэмжээг тогтоох тухай тогтоолын төслийг дэмжээгүй засгийн газарт буцаасан зөв шийдвэр болсон гэж улсын хурлдх бийдагч гишүүдийн төлөөлөл дүгнж байна. Том толгой гашуун сухаа чиглийн төмөр замыг ашиглан оруулсан нөхцөл